За өнгөрсөн хугацаанд боловсрол болон эрүүл мэндийн салбарын хувьд бол одоо төсвийн реформ хийсэн, гүйцэтгэлээр санхүүждэг болсон. Ер нь менежментийн нэлээд одоо том өөрчлөлтүүдийг хийж чадсан байдаг. Өөрт байгаа нөөц болцооныхоо хүрээнд менежментийн сайжруулалт хийгээд тэгээд одоо илүү үр ашигтай төсвийн одоо захиран зарцуулалтыг тийм тогтолцоор шилжсэн байгаа. А эндээс энэ манай байнгын хороотой холбоотой ямар хоёр салбар үлдэж очирсан бэ гэхээр соёлын салбар болон одоо спортын салбар гэж харж байгаа. А тэгээд соёлын салбарын хувьд болохоор энэний одоо гор нь сая өнгөрсөн хугацаанд болсон энэ жагсаалт цуглаан ингээд гарлаа штэ. Энэ соёлын салбартай холбоотой соёлын амч байгууллагатад нэлээд удаж ийн бид нар холбогдох бүх оруулж ирсэн хуулийн одоо тий маш одоо нэгт нэмбай ажиллаад цаг хугацаанд нь батлаад ингээд явуулж ирсэн боловч яг ийм одоо менежментийн шинжилэл ерөөсөө хийж чадаагүй ингэж ирсэн нь ерөөсөө сая харагдсан гэж бодож байна л тоо. Тэгээ одоо бол ингээд эдийн засаг сайжраад бас засгийн газар сангийн амч гэсэн ингээд тодорхой хэмжээнд нэлээд сайн одоо санхүүгийн менежмент хийсний үр дүнд бид нар энэ салбаруудын цалинг нэмэх боломж нь олдож байна. А гэхдээ цааштай энэ соёлын салбар нь өөрөө бас өөр газраас орлогоо бүрдүүлдэг, менежментээ сайжруулж ингэж ажилтдаг ийм тогтолцоо руу орох хэрэгтэй байгаа. Тэгэхээр соёлын аман дээр яг ийм тогтолцооны реформ хийх, за төсвийн үр ашигтай захиран зарцуулалт хийх тийм одоо ажлын төлөвлөгөө та бүхэнд юу байна уу гэдгийг нэгдүгээр асуумаар байна. За хоёрдугаарт энэ цалингийн нэмэгдэл дээр энэ орон нутгийн одоо яг номын санд ажиллаж байгаа хүмүүс, музейд ажиллаж байгаа хүмүүс, соёл урлагийн байгууллагт ажиллаж байгаа хүмүүсийн яг хамгийн доод цалингийн яг одоо надад хэд болох вэ гэдгийг нэг хэлээд өгөөч. Энийг бас ингээд салбарынхан сонсгоод хүлээж байгаа. Мөн спортын салбарт яг орон нутгад ажиллаж байгаа хүмүүс хамгийн доотлолт нь хідэн төгрөгний цалин хөлс авах вэ гэдгийг надад яг тодорхой хэлээд өгөөч. Энийг олон хүн одоо сонсгоод хүлээж байгаа гэж бодож байна. За түрүү бас энэ боловсрлын салбарт нийтлэг үйлчилгээний хүмүүс нь бол цалин нэмэгдэхгүй гэсэн би ойлголтыг авчлаа л да. Тэгэхээр жишээлбэл одоо тогооч ерөнхий боловсролын сургуулийн номын санчч гэдэг юм уу ийм ажилтнуудын цалин бас яг нэмэгдэхгүй юу гэдгийг яг тодорхой хэлээд өгөөч. За соёлын байгууллага үндсэндээ нэг 425 байгууллага үйл ажиллагаа явуулж байна. За энэ хүрээндээ бид нар энэ соёлын байгууллагын удирдлага менежмент тогтолцоог сайжруулах чиглэлээр ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. За зөвхөн төсвөөс хараат бус ажиллах биш. За өөрөө орлогоо олох ийм нөхцөлийг бүрдүүлэх чиглэлээр бол ажиллаж байгаа. За сангийн сайдын А74-р тушаалын өрөөнд бол одоо бусад нэмэлт орлогынхаа үйл ажиллагааг одоо зарцуулах ийм тушаалыг бол одоо хэрэгжүүлэх ажил хийж байгаа. За нөгөө талаа үр дүнд суурилсан санхүүжилтийн тогтолцоог яг одоо боловсролын салбар, эрүүл мэндийн салбарт хэрэглүүлсэнтэй адил. За энэ жил энэ үр дүнд суурилсан санхүүжилтийг хэрэгжүүлэх чиглэлээр бол ажлуудыг төлөвлөж чадчих. Спортын салбарын албан хаагчдын, нэг ялангуяа төрийн үршийн албан хаагчдын одоо үндсэн цалингийн доод хэмжээ бол 100% байгаа. За дээд хэмжээ нь үндсэн цалингийнх 4474 болж одоо ингэж нэмэгдэж байгаа гэдэг энэ тэглээ. За төрийн нийтлэг үршлээ байгаа. Төрийн нийтлэг үршлээ нэг ялангуяа одоо шин сургууль ажиллах одоо нийтлэг үршлээний албан хаагчдын цалин бол 31.2 нэмэгдэж байгаа. За энэ бол олонуд 750, дээдлэн сая 290 мянга одоо болж одоо ингэж нэмэгдэж байгаа ийм өөрчлөлт явж байгаа маа. За төрийн албан хаагчдын ялангуяа төрийн үршлээний албан хаагчдын цалин хөлсний тогтолцоонд бас тодорхой төвшний бид бол реформ хийж байгаа гэж ойлгож байна. Төрийн одоо үршлээний албыг бол цалин хөлснийх нь болгоор бол төрийн мэргэжлийн алба, төрийн нийтлэг одоо чинь үршлээний алба гэсэн байдлаар ингэ хоёр үндсэн бүлэг болгосон. Мэргэжлийн одоо алба дотор нь төрийн үршлээний баг дунд боловсрал, шинжилх ухаан, мэргэжлийн боловсрал, эрүүл мэнд, соёл урлаг, биеийн тамир спортыг одоо багтаасан байдлаар ингэж цалингийн одоо чинь тогтолцоог бол одоо боловсруулж байна.